Инээдмийн баяр. Өглөөний мэнд. Шоко, юу хийж байгаа юм? Энэ юу вэ? Эрхэмээ, наадах чинь миний халагдах өргөдөл. Ажлаасаа гарлаа. Их баярлалаа. Юу? Нээрээ эрхэмээ гэж дуудах шаардлагагүй. Баяртай. Байзаарай. Юу? Гэнэт яагаад ингэж байгаа юм бэ? Сугалаа худалдаж аваад хожсон юм аа. Явж дэлхийг тойрон аяллаа. Шоко! Битгий яв л даа. Намайг сүүтэй битгий хамт үлдээл дээ. Ажилтан олдохгүй шүү дээ. Эрхэмээ, та үнэхээр гений юм аа, тийм ээ? Өнөөдөр 4-р сарын 1 би таныг хуурсан юм. Нарийн юм биз дээ. Би худлаа ярихад дургүй. Нэг санаа байна. Хоёулаа сүүгээр тоглоё. Сүүгээр үү? Хөгжилтэй байхдаа чамд бодсон юм байна уу? Энэ хуурамч халууны шил арьсан дээрээ ингэж дараад тэгээд хуурамч халуун. Өө, сонирхолтой юм аа. Сүүг нэг сайн чаднаа. Хүлээж тэсэхгүй нэ. Энэ нэгжтэй чихэр хамгийн гоё нь ажлынхантайгаа хурдан хуваалцмаар байна. Аа? Сүү ирээд хар даа. Ноён талх өвдчихөж. Ноён талхаа. Харж байна уу? Халуунтай байна. Би энэ сульдчихаж их хүнд өвдсөн байж магадгүй. 112-оо энэ үнэн үү? Сүү намайг яваад өгөхөр үс чинь харж байгаарай. Ноён талхаа битгий ингэж ярь. Та амьдарна. Зөвхөн сайн нарийн боомт залуугаараа өвдөх штэ. Таныг муухай ааштай болохоор мугнаслана гэж бодсон. Сүү бие барь. Ноён талхад яаж туслахаа бодоцгооё. Байзаарай, би мэдлээ. Анагааг хийж өгнө. Бүтэхгүй хүү гэж шүү. Халуун чинжүү, сармис, бага зэргийн цагаан гав. Яг боллоо. Оо, наадах чинь юу вэ? Манай гэрийнхээ энэ жорыг олон жил хийж байгаа. Энэ шүлийг уусны дараа өвдөнө гэж байхгүй. Тэр дараа үхэн эсвэл бие нь сайжирна. Юу? Болчихлоо. Сайхан хооллоорой ноён талхаа. Ийм юм уудаг юм уу? Онцгой үнэртэй л дээ. Гэхдээ уучих юм бол шинээр төрсөн юм шиг л болно. Заавал ингэх хэрэг байна уу? Үргэлжлүүлээ жүжиглээ. Өөр аргагүй. Хууралтаа ингэж л үргэлжлүүлэхээс өөр аргагүй юм шиг байна. Хөөх сайн байна. Халуун ногоотой хоол ханиаданд сайн байдгийн. Бүгдийг нь уучих. Сүү их сайхан шөл байна. Их баярлалаа. Халуун буураагүй л байна. Одоо яах вэ? Одоо би гайгүй болж байна. Намайг хүлээж байгаарай эрхэмээ. Сүү Хөлтөөгчний бүх хүмүүс халууныг чинь бууруулна. Одоо гайгүй болж байна уу эрхэмээ? Жаахан ч гэсэн буугаагүй байна. Юу? Энэ яг хатгай юм шиг байна. Хатгай гэнэ. Тэр чинь аймшигтай штэ. Ноён талхаа үүрүүлээрэй таныг эмнэлэгт хүргэе. Тех хэрэггүй дээ. Хүлээч бай. Хоёулаа сүүг тэнэг болгох ёстой штэ. Ингээд больчихвол хайран. Хурдлаарай. Одоо явбал удахгүй оччихно. Тэгвэл сайн байна. Бидэнд туслаарай. Энд нэг хатгайтай хүн ирлээ. Энэ талх уг нь зүгээр л ярддаг ааштай байсан. Одоо дээр нь өвчтөй бас хөгшин болчихлоо. Тэнгэр минь намайг хэдтэй гэж бодоод байгаа юм болоо. Намайг сонсож байна уу эрхмээ? Хоёулаа эмнэлэгт ирчихлээ. Тэсээд гараарай. Эрхмээ намайг сонсож байна уу? Хэдэн хуруу харагдаж байна. Битгий хөдөлгөөд бай. Юу нь өвдсөн юм бэ? Эмч туслаач. Энэ хөгшин талх хатгайтай болчлоо. Бас дээр нь хөгшин халуунтай байгаа. Ингээд харахад зүгээр л юм шиг байна даа. Тийм байх ёсгүй. Халуун нь 112 гарчихсан. За тэгвэл одоо шууд тариа хийе. Тариа гэнэ? Жаахан л өвдөнө. Үгүй битгий би зүгээр ээ. Эмч өвчтөн ухаан алдчих шиг боллоо. Зүрхний сахилгын өдөөгч бэлд хамгийн их дээр нь тавиарай. Ахиад нэг өвчтөн алдмааргүй. Мэдлээ эмч. Ноён талхаа би энд байна. Бүх юм сайхан болно. Сувилагч хамгийн их дээр нь тавиарай. За. Манай өвчтөн ахиад ухаан Амьдаар минь шараадах гэж би хэлээгүй. Бас л өндөр халуунтай байна. Энэ ч муу даа. Эмчээ хэлээч ноён талх амьдрах болов уу?. Одоо ганц л арга үлдлээ. Мэс засал. Мэс засал? Ямар гээчин хачин эмч вэ? Энэ Толгой дагаад жүжиглээд байна. Намайг шатаах өглөө. Энэ инээдмийн баярыг чинь дуусгая. Одоо сүйд үнэнээ хэлбэл ахиж танд хэзээ ч итгэхгүй. Даргын хуваарьч. Энэ хүртэл явсан юм чинь жаахан л тэсчих. Хамгийн гоё хууралт болно. Одоо хагалгаанд шууд оръё гэнэ. Юу одоо гэж? Намайг тавь. Ноён Толгой та тэсэж гарахгүй бол би өмнөөс чинь үсчингээ сайн харна. Юу гэж нь вэ? Лоботомийн хагалгаанаас эхэлнэ. Талхны хутга уу? Болооч тэ, худлаа байсан юм а. Инээдмийн баяраар хуургасан юм. Халууны шил хуурамч шоколадаар хийлгэсэн. Бид хоёр зүгээр сүүг хуургах гэсэн юм аа. Гэнтийн бэлэг. Гэнтийн бэлэг? Яг зөв. Үнэндээ Шоко бид хоёр анхнаасаа таныг хуурсан юм байхгүй юу? Энэнд бэлдэх гэж бид хоёр их эрт ирсэн. Би ерөөсөө ийм юм хийдэггүй л дээ. Аа, та хоёр бас уу? Бид жинхэнэ зүгээр л хамт хууръя гэж бодсон юм даа. Их инээдтэй байлаа шүү. Би энэ яваа насандаа ингэж их айж байсангүй. Та хоёр надад шинэ дотоож авч өгөөрэй. Өршөөгөөрэй Ноён Толгой. Чипс үйлчлүүлэгч. Хөө? Ха. Ха ха ха. Өөх, тансаг газрын байх гэж бодсон чинь хогийн сав юм шив дээ. Аа? Манай үсчин тавтай морил өнөөдөр танд яаж туслах вэ? Үсээ засуулахын тулд хэр удаан хүлээх ёстой вэ? Яг одоо бол цаг орчим хүлээнэ. Цаг гэнэ. Би тийм удаан хүлээж чадахгүй. Бид ирээд удаж байна. Би 2 цагийн өмнө ирсэн. Бүгдээрээ уучлаарай. Заримдаа хамгийн гоё засалт хийхэд жаахан хугацаа ордог юм л даа. Битгий болсон болоогүй шалтаг тооч. Та нар өөрсдөөсөө ичвэл таарна. Энэ таны баримт. Сүүн крем түрхүүлэхэд 30 ногоон гэнэ. Жимсээр чимэглэхэд 50. Ёстой луйварчид байна даа. Нээрээ л үнэтэй шүү. Би ус засвал утасны төлбөрөө төлөх хоёрын нэгийг сонгох хэрэгтэй болсон. Хөө, манайх маш чанартай орцнуудыг хэрэглэдэг. Орцнууд нь үнэтэй. Маш чанартай. Талхны зах минь гэж худлаа юм билүү яаж мэдэх юм? Ийм удаан хүлээлгэчхээд ийм их мөнгө авдаг газрыг би лав мэдэхгүй. Би л байсан бол ийм хогийн газарт биш, миний цаг мөнгийг үнэлдэг газарт очино. Нөгөө бас үнэний ортой л юм ярьлаа. Гэхдээ би эднийхийг хамгийн шилдэг нь гэж бодсон. Ер нь шинэ үсчин хайж үзэх үү? Өглөөний мэнд. Ноён Талхаа ирээд хар даа. Нэг л биш байна. Юу гэсэн үг вэ? Юу вэ? Сайн байцгаана уу? Талхны газрын нууц материалууд. Би Саран амттан байна. Талх үсчний газар хотын шилдэг газар гэдгээр нь алдартай. Өглөөний мэнд Шоко, өглөөний мэнд Ноён Толгой. Гэвч бид тусгай мөрдлөгөөрөө өндөр үнэ, чанаргүй үйлчилгээг нь олж илрүүллээ. Заримдаа хамгийн гоё засалт хийхэд жаахан хугацаа ордог юм л даа. Таалагдахгүй бол өөр газар руу оч. Би ингэж хэлснээ санахгүй байна. Эднийх дундаж үсчний газраас хамаагүй өндөр үнэ авч хэнэн үйлчлүүлэгчдийг мөлждөг. Манайх маш чанартай орцнуудыг хэрэглэдэг. Үгүй зүгээр л үйлчлүүлэгч нартаа тэгж хэлээд мөнгийг авдаг юм. Энэ худлаа. Гүтгэж байна. Манайхыг дампууруулах гэж албаар ингэж байна. Хөөе сүү. Наадахаа хаанаас авсан? Энийг үү? Гудамжны эсрэг талын шинэ үсчин үнэгүй зууж тарааж байна лээ. Аа? Энэ чинь өчигдөр ирсэн нөгөө муухай чипс биш үү? Гарцаагүй энэ чипсний хийж байгаа хэрэг байна. Тэгээд үзгэлтэй. Үнэтэй үс засалтнаас залгаж байна уу? Шинэ засалт хийх гэж удаан хүлээмээргүй байна уу? Чипсний үсчингээр үйлчлүүлээрэй. Талхны газрын гудамжны хамгийн шуурхай хямд үсчин шүү. Бүх засалт $1. 10 минутанд засна. Утгагүй юм. Би очиж хараадах юм. Ноён Толгой би ч гэсэн явъя. Манайх үйлчлүүлэгчдийг 10 минутанд шинэ төрхтэй болгодог орчин үеийн технологиг хэрэглэдэг. Баталж чадах уу? Яаж тэгэх юм? Аха! Ха. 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 Мм. Хүү! Аа? Гоё болжээ. Ямар хурдан юм бэ? Модоноос эднийг хэрүүшлүүлнэ. Замаас ол. Ороо. Намайг, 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 шүү. намайг, намайг, намайг. Адвай. Намайг, намайг. Би өнгөрч, би өнгөрч. Ноён Толгой, битгий сэтгэлээр уна. Бидэнд хийж чадах зүйл байгаа л ёстой. Өглөөний мэнд. Юун ялгааны цохиур вэ? Аа, ялаа нисээд байвал хийх ажилтай байхын тулд цохидох юм уу? Нээр нү? Хөөх! Шоко, та их ухаантай юм аа. Байзаарай. Өнөөдөр яагаад нэг ч ялаа нисэхгүй байна? Хөөх, хачин юм шүү. Бүх ялаанууд чипсний үсчин рүү яваад өгсөн. Яасан гэнэ? Хөөх, ялаануудад хүртэл таалагдаж байна. Нэг л биш байна даа. Шоко, ингэж болж байгаа мó да? Манай үсчин хаалгаа хаахаар ажилгүй болмоор байвал чи явж болно шүү. Нэг газар нэг л хачин байна. Орж харцгаая. Хөөх, аргагүй шинэ орчин үеийн үсчин байна. Хөөх! Ямар их сүүн крем бэ? Би өглөө болгон шинэхэн сүүн крем хийдэг. Гэхдээ энэ хамаагүй амар юм аа. Сүү болгоомжтой. Энэ ёстой санадаг санаа байна шүү. Сүү чи гайгүй юу? Туслаарай, би соруулаа хугарчих шиг боллоо. Хугацаа нь аль эрт дуусчихсан юм байна штэ. Юу? Нээрээ юм уу? Ганц крем ч биш. Хэрэглэдэг жимс нь ялзарч муудсан байна. Ийм байхад ялаанууд эдний үсчингээр эргэлдэхээс яах вэ? Ямар муухай юм хийдэг юм бэ? Хөөе, энэ үс засдаг машиных нь удирдлага байна. Энэ товчоор асаадаг юм шиг байна. Хөөх, ямар хурдан юм бэ? Манай үсчинд ийм машин байдаг ч болоосой. Үгүй байлгүй дээ. Бүр хурдлуулж болдог юм уу? Сүү, зогсоогоорой. Сүү. Туслаарай, энэ амьдралын минь хамгийн сайхан юм Энэ чинь сургууль түрний бөглөөс гаргагч байна. Аа? Чихээ ухагч, чимхүр ийм бохир зүйлээр үс засдаг юм биш үсттэй. Нотолгоо болгож зураг дараадах юм. Яаж энэ бүхнийг нууж чаддаг байна? Ийм муухай үсчин гэдгийг заавал зарлана. Сүү, чи зүгээр үү? Аа? Аа? Үгүй байлгүй дээ. Энэ чинь чипсний сав биш, том хогийн сав байна шүү дээ. Хогийн савыг үсчний газар болгочихсон юм уу? Ариун цэврийн өрөөнд байдаг хогийн сав биз дээ. Юу? Бүр заваа юм аа. Энэ бүхнийг заавал баримтжуулах хэрэгтэй. Надаас гарах юм аа. Аля таха махта тонаас. Намайг гүтгэж байна. Чихэрлэг тэнэгүүд. Аа. Од болон гялалзаж байсан ч одоо өчигдрийн муудсан төмс боллоо. Бохир заваан хууран мэхлэгч чипсний үсчний газрыг ариун цэврийн шаардлага хангаагүй улмаас хаасан цочирдом зүйл боллоо. Ингэнэ гэж мэдсэн юм аа. Мундаг гэдгийг минь бүгд мэднэ. Би огт санаа зовоогүй. Сүү, Шоко, өнөөдөр олон үйлчлүүлэгч ирэх байх. Бэлтгэлтэй байгаарай. Мэдлээ эрхэмээ. Ла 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 ла. Том ах. Сүү! Энэ хайрцагнуудыг агуулгаар үзөө. Мэдлээ захирлаа. Хог хаягаа битгий мартаарай. За юу? Мэдлээ. Сүүн крем хийхээ мартаагүй биз? Жимстэй цай найруулад ир. Жорлонгийн суултар бөглөрчихсөн байна. Хурдан үс засахад хэрэгтэй юмаа бэлдээгээч. За захирлаа. Ойлголоо. Энэ сүү өнөөдөр ямар эрч хүчтэй байгаа юм бэ? Өө, сонсоогүй мөө? Өнөөдөр сүүгийн ээж аав нь ирнэ штэ. Уулзаагүй жил болж байгаа гэсэн. Сүүгийн ээж аав уу? Хэн бэ? Сайн байна уу? Энэ ноён талхны үсчний газар уу? Тийм ээ. Хэнсэн. Гоё юм байна. Ээж Сүү минь хоёроо санасан шүү. Уулзаагүй ямар их удав аа. Сайн байгаа биз дээ? А нээрээ тийм. Та хоёрт үсчний газрынхныгаа танилцуулъя. Энэ хүн бол манай үсчний газрын захирал Ноён Талх. Энэ бол миний хамтран ажиллагч Шоко. Ноён Талх аа Сүүгээс таны талаар их сонссон. Сүү маань таныг маш их хүндэтгэдэг юм билээ. <laughs> За зүгээр дээ. Таны газар их сайхан юм байна шүү. Миний нялх үр ийм сайхан газар ажиллах хэрэг үү? Нялх үр ээ? Ээж би одоо нялх биш, том ах болсон. Том ах аа? Ээжтэйгээ уулзаагүй удсан байж үнсэхгүй юм уу? Нээрээ тийм штэ. Үнсэх. Энэ чи яах вэ? Миний нялх үр үнсэхгүй байна гэж юу? Уулзаагүй удсан юм чи явж мах идэхгүй аа. Маха хөө гоё доо. Захирал аа Сүүтэй хамт явж орой хоол идэж болох болов уу? Өө бололгүй яах вэ? Сайхан хооллоорой. Танд маш их баярлалаа. Явцгаая. Самгипсал идэх үү? Шарсан тахиа идэх үү? Самгипсал. Тэгье. <sighs> Сүүг яагаад ийм жаахан хүүхэд шиг байдгийг ойлгочлоо. Харин тийм ээ. Таны хоол гарчглаа. Гоё доо. Хой хүлээгээрэй. Аав нь түлэгдсэн хэсгийг аваад өгье. Түлэгдсэн нь гоё штэ аав аа. Хүлэнхий юм идвэл хорт хавдар тусна. За аа. Аа. Гоё юм аа. Сүү, кимчи ч гэсэн идэх үү? Миний цувцах халуун ногоотой юм идэж чаддаггүй юм чи усаар зайлаад өгье. Ёстой нээрээ би одоо халуун ногоотой юм идэж чадна уу? Юу? Халуун ногоотой юм иддэг ээ? Халуун ногоотой кимчи идэж байгааг маань сайн хараарай. Одоо том ах болчих чи ах болчих. Миний хүү ч том болсон байна шүү. Донод хамгаалагч. Тийм ээ. Сүү, одоо донод хамгаалагч үзэхээ болиод унтацгаая. Дахиад үзмээр л байна штэ. Эрт унтаж байж өндөр болно штэ. Оронд нь ээж нь үлгэр уншаад өгье. Хөөх, бяцхан сүүний зориг миний хамгийн дуртай ном байна штэ. <laughs> Эртээ урдын цагт бейкери тосгонд зоригтой бяцхан сүү амьдардаг байжээ. Захирал аа Шоко, өглөөний мэнд. Сүү, өчигдөр ээж аавтайгаа сайхан байв уу? Тийм ээ, өчигдөр ээж аавтайгаа махны газар орсон. Аав маань махны түлэгдсэн эсэхийг аваад харин ээж маань кимчи уурж өгсөн. Тэгээд бүр болоогүй унтахын өмнө ээж маань үлгэрийн ном уншиж өгсөн гэж бод доо. Сүү чи чинь хэдтэй билээ? Ээж аав чинь одоо хүртэл чамайг хоололдог юм уу? Кимчи хүртэл уурж өгсөн гэхээр арай тэнднэ. Бүгдээрээ тэгэж иддэг юм уу? Юу гэж байгаа юм? Одоо бол цэцэрлэгийн хүүхдүүд хүртэл ганцаараа хоололдог шүү. Тэгээд ээжээрээ үлгэрийн ном уншуулснаас чинь хөнгөрчихөөгүй юм уу? Хүүхэд мөн байна, мөн байна. Би жаахан хүүхэд биш шүү. Оо тийм үү? Жаахан хүүхэд биш, том ах гэсэн шүү. Хүүхдээ гүзээлзгэнэ аваад ирээ. Хүлээгээрэй хүүхэд гэж хэн юм бэ? Эрхэм ээ. Сүү 20 нас хүрчихсэн хэрнээ ээж аав нь одоо хүртэл хоолыг нийтүүлж унтахын өмнө үлгэр уншиж өгдөг гэсэн шүү. Хүүе яана. Тэгээд ч бас болоогүй. Халуун ногоотой кимчиг нь усанд дэвтээж өгсөн гэж бодлоо. Арай тийм. Сүү ах аа би ирлээ. Оо бяцлаг чи сүүг ах гэж битгий дуудаа. Хүүхдээ гэж дууд. Хүүхдээ? Үгүй харин сүү байна. Унтахын өмнө аав ээж нь сүүд. Сүү надаас насаар ах болохоос биш хүүхдээр юм бэ штэ. Би жаахан хүүхэд биш. Нээрээ тийм хүүхэд биш. Том ах гэсэн. Том ах аа яг жаахан хүүхэд шиг юм. Би өөрийгөө ямар том хүн шиг гэдгээ батлаад өгнө. Сүү ээж аав хоёр нь ирчихлээ. Ноён талх аа сүүтэй хамт түрүүлээд явж болох уу? Өнөөдөр хамт хүүхдийн парк явахар болсон юм л да. Оо тэгэлгүй яах вэ? Цагийн хөгжилтэй Би хүүхдийн парк явахгүй. Хүүхдийн парк руу чинь жаахан хүүхдүүд л явдаг үсттэй. Би өнөөдөр явж гүн ухааны лекц сонсно. Юу? Гүн ухааны төв? Энэ яагаад байна? Сүү! Эртэд тоглоомын талбай явмаар байна гэсэн биз дээ. Гүн ухааны лекц сонсож яах юм бэ? Ээжээ, аав аа би одоо том болсон болохоор хүүхдийн парк руу явахгүй. Хүүхдийн парк дээр тоглож байхын оронд өөрийгөө хөгжүүлж улсынхаа хөгжилд хувь нэмрээ оруулах хэрэгтэй үсттэй. Аа, Бид хоёр тэрийг мэдэхгүй хамгийн үнэтэй эрхийг авчихсан байдаг. Сүү явахгүй гэж байгаа юм чинь ноён талх Шоко хоёрт л өгье дөө. Тэгье дөө. Юу? Юу аз вэ? Байз. Хүлээгээрэй. Одоо яая гэхэв? Мөнгө нь хайран юм чинь тоглоомын парк явахаас биш яах вэ? Хаахаас нь өмнө хурдан явцгаая. Хөөх, хөөхтийн парк. Далайн дээрэмчний савлуур дээр суугаад мөргөлддөг машин дээр ч гэсэн хандлаа сууна. Сүү юунд суумаар байна? Миний хүүгийн хамгийн дуртай морин тойруулга тэнд байна. Мөргөлддөг машинд ч гэсэн дуртай шүү дээ. Алив явцгаая. 7-оос доош насны хүүхэд тоглоно гэж байна. Энэнд суух юм бол жоохон хүүхэд чиг гэж шоолно штэ. Хм. Энэнд жоохон хүүхдүүд суудаг юм шиг байна. Том хүмүүсийн суудаг тоглоом руу явцгаая. Би тэрэнд сууж үзнэ. Энэ чинь галзуу хулгана шүү дээ. Сүү хүү минь аймаар юм биш үү дээ. Тэр чинь юу гэсэн үг вэ? Би бүр галзуу хулганаас ч илүү аймаар тоглоомонд сууж үзсэн юм шүү. Алив хурдан явцгаая. Ёстой янзтай байна. Өөх, ёстой янзтай байлаа шүү. Тэгвэл дахиад нэг суух уу? Чи зүгээр өгсөө? Тэгнэ тэр галзуу хулгана арай л ахтана. Явж морин тойруулга дээр суувал ямар вэ? Үгүй. Дотор нь мухайраад байгаа юм уу? Явж юм ууя л даа. Аавынх нь ам цангаад байна. Би зүгээрээ. Үнэхээр цангаад байгаа бол явъя дөө. Хөөх, хамгаалагч Донат Чүүсний ногоон нь байна. <gasps> Миний хүү хамгаалагч Донат Чүүсэнд дуртай байх аа. Би зүгээрээ. Энэ чинь угаасаа жаахан хүүхдийн ундаа штэ. Надад нэг аяга кофе өгөөч. Эспрессоноос нэг шот нэмээрэй. Чи сая кофе ууна гэсэн үү? Энэ дүү гашуу юм биш үү? Кофег угаасаа гашуун амтнаас нь болоод л уудаг шүү дээ. Яг л бидний амьдрал шиг. Харж байна уу? Кофег том хүмүүс уудаг гээд байхад. Миний өр донот хамгаалагч юусээ л уучих л даа. Би жаахан хүүхэд биш шүү. Юу? Та хоёрыг намайг жаахан хүүхэд гээд байхаар Захир шоолоод, Шоко ч гэсэн шоолоод, бяцлаг найз маань ч гэсэн шоолоод байна шүү дээ. Би ч гэсэн одоо нийгмийн харилцаанд ордог том хүн. Ингэж жаахан хүүхэд шиг харьцах юм бол одоо та хоёр гэртээ харьцгаа. Уучлаарай. Бид хоёр хүүтэйгээ уулзаагүй удсан болохоор ийм том болсныг чи мэдсэнгүй. Сүү дараа уулзъя. Хөгшөөн одоо явцгаая. Би арай дэндүү л хүү дээ. Уг нь аав ээж хоёртойгоо хамт байхыг хүсэж байсан юмсан. Кино театрт донат хамгаалагч үзээд, хүүхдийн тоглоом авахуулаад, тоглоомын төвд ч гэсэн тогломоор байсан штэ. Шалтын би том хүн шиг царайлж байгаад юу болчих вэ? Ээж аавыгаа санаад байна штэ. Ээж аава. Та хоёр энд юу хийж яваа юм бэ? Хүүгээ орхиод явна гэсэн харамсалтай санагдаад байхаар нь хүлээж байлаа. Дахиад надтай жоохон хүүхэд шиг харьцах гээгүй мүү? Бусдын өмнө том хүн шиг аашиллаа гээд том болчихдоггүй юм шүү дээ хөө минь. Тийм ээ хөө минь чи хангалттай том болсон. Дуртай ажлаа хичээнгүйлэн хийж хүнд байдалд орсон талхнуудад тусалдаг. Хамгийн гол нь өөрийнхөө хүчээр хичээж амьдарч байгаа. Аав ээж хоёр нь чамаараа үнэхээр бахархаж байгаа. Чи аль хэдийн хэн хэнээс илүү том болсон. Ээж аава том болсон юм шиг аашлах надад ч гэсэн их хэцүү байсан. Тийм ээ, тийм. Ээж аавынхаа хажууд бол жаахан хүүхэд шиг байхад зүгээр. Чи хэдэн ч нас хүрсэн хамаагүй бидний хайртай хүү шүү дээ. Маргааш амралтын өдөр шүү дээ. Явж кино үзэх үү? Кино үзчихээд тоглоомын төв рүү бас явъя. Тоглоомын дэлгүүр ч гэсэн оръё. <laughs> 20 жилийн өмнө. Оо, хөгшөө, хүүгийн маань толгой дээрх үсэг буруу байна. Одоо яадаг билээ? Санаа зоволтгүй. Онцгой хүүхэд болохоор ийм байгаа юм. Хүмүүс шоолоод байвал яах вэ? Найзтай болж чадахгүй бол яах вэ? Тийм үед бол бид найз нь болж л болно. Бидний хайртай хүү Сүү шүү дээ. Ээж та хэдийг хийсэн бэ? Харин л дээ 200 ширхэг орчим. Юу? Ямар удаан хөдөлдөг юм бэ? Би аль хэдийн 500 нугалж байна штэ. Нээрээ юу хурдан юм аа. 9998, 9999, 100000 ширхэг, 100000 волта болчихлоо. Хөгшөөн, мундаг юм аа. Өнөөдөр оройн хоол идэж чадна байх штэ. Чантай бэлэн гоминд мах хийж иднэ. Ээжээ, аава, би ажилд орчихлоо. Юу? Ажилд уу? Хаана? Ноён талхны үсчний газар. Ноён талхны үсчний газар? Хөөх, тэр чинь ойрд алдаршиж байгаа штэ. Миний хүү ноён талхны үсчний газарт ажилд орчихлоо. Хүү минь чи мундаг байна шүү. Цаашдаа гэр бүлийнхээ амжиргааг би залгуулнаа. Ариун цэврийн өрөө цэвэрлээгүй байхдаа яадаг юм бэ? Уучлаарай. Удахгүй үйлчлүүлэгчид ирнэ штэ. Түргэлээч. Мэдлээ. Арчаагүй хогийг идэ. Үсээ янзлуулах гэж ирсэн үү? Үгүй, сурчлагаа тараах цагийн ажилтан авна гэсэн. Оо, тийм үү. Энд суугаад түр хүлээгээрэй. Сурталчилгааны хуудас хаана байлаа да? Аа. Хүлээлгэсэнд уучлаарай. Ноён талхаа зүгээр үү? Сүү! Юу болов вэ? Энэ шалаа цэвэрлсэн юм уу үгүй юм уу? Хаа сайгүй заваарчихсан байна штэ. Би өнөөдөр шалаа цэвэрлсэн байх учиртай даа. Чи одоо гадаа гарч сурталчилгааны хуудас тараа. Юу? Би шалаа цэвэрлсэн штэ. Гарахгүй юу хийгээд байгаа юм бэ? Өөртөө итгэж чадахгүй нэ. Салгалсан муухайг. Тэр ч яг сүү байхгүй одоо хэн цэвэрлэгээ хийх юм? Ноён талхаа ингээд цэвэрлэхэд болох уу? Ноён талхны үсчний газар байна. Ямар халуун юм бэ? Ингэж байгаа доторх сүү маань гашилчихгүй байгаа. Гэхдээ яагаад улаан буурцагны нугаш юм бол бид нар тийм хэрэглэдэггүй дээ. Ноён талхаа би тарлаа шүү. Шоко, өнөөдөр ч гэсэн эрт тарж байгаа юм уу? Ажлаа бүгдийг дуусгасан юм уу? Тийм ээ, баяртай. Хэн нь захирал, хэн нь ажилтан юм бүү мэд. Ноён талхаа би шөнө болтол сайн ажиллаж байгаад явна. Хөөх, ойрд ховордсон залуу байна даа. Сайн байна шүү. Гэхдээ хэтрүүлэх хэрэг. Болгоомжтой яваарай эрхмээ. Энэ чинь одоо юу вэ? Шоко, яагаад ямар ч хэрэггүй юмнууд бэлдчихсэн юм бэ? Үгүй, би захиалаагүй шүү дээ. Үгүй. Юу гэсэн үг вэ? Чамаас өөр хэн захиалах юм бэ? Би энийг захиалаагүй ноён талхаа. Тэгээд хэн захиалах юм? Чи өчигдөр компьютероосоо захиалсан биз дээ. Явж энийг тараа. Юу? Гомдолтой байна. Үгүй, хэн тооцоо хийх үү? Йоо, ноён талхаа. Ажлаа сайн хийдэг тооцооны ажилтан хэрэгтэй юу? Хүн байгаа мó? Тэгэлгүй яах вэ? Манай хаяглагч Нью-Йоркийн Бейкерийн математикийн тэнхим төгссөн болохоор их ухаалаг тантай танилцуулах уу? Өө, болж байна. Нью-Йорк Бейкери математикийн тэнхимийн Джессика. Илүү цагаар ажиллах нь тодорхой. Би бол чиний хаялт мөн биз дээ. Сайн байна. Чиний ачаар алдартай сургууль төгсчлөө. <laughs> Эгчээ, алдаа л гаргахгүй байхад болно. Ажиллаж байсан ажилчдыг нь явуулчихсан болохоор захирал нь зөвхөн надад итгэж байгаа. Чи бүгдийг бодчихсон байгаа юм байна. <laughs> Сайн байна уу эрхмээ? Нью-Йоркийн Бейкери математикийн тэнхимийг төгсөгч Джессика Жигэнсэн Бов байна. Өө, Жигэнсэн Бовноос их сонссон шүү. Сайн туслаарай заа юу? Ноён талхаа эгчийн ажилд санаа зовох хэрэггүй. Даваа гарагт ажилдаа ирээд баасан гарагт тарахаар хэмжээний ажлын хэнээтэй хүн. Тийм үү? <laughs> За, би түр гарчхаад ирье. Ажлаа хийж бугаарай. Мэдлээ. Санаа зоволтгүй. Ноён талх явчихлаа. Жаахан зугаацгаах уу? Тийм ээ. 10 оноо. Тийм ээ ээжээ. Захирал нь мангар болохоор сайн ажиллаж байгаад тариалах л болно. Хүүе, энэ зайц юу вэ? Энэ ноён талхын тэжээдэг зайц биднийг ямар гэдгийг харчих шиг боллоо доо. Зүгээр орхиж болохгүй юм дээ. Яасан бэ? Юу болсон бэ? Ноён талхаа зайдас хаа хамаагүй газар хүндрээд байна штэ. Зайц нь уу? Үсчний газар чинь цэвэрхэн байх ёстой. Ингээд хүмүүс бүгд зугтах байх даа. Үнэрийнэ. Ингээд л яаж цэвэрлсэн заваарад байсан юм бэ? Манай зайцхан өмнө нь ингэж байгаагүй л юм даа. Би зайцыг үнэхээр сайн сургадаг нэг мэргэжилтэнг мэдэх юм байна. Та нэг уулзаад үзэх юм уу? Оо, тэр чинь сайхан санаа байна даа. Энэ хүмүүжүүлгүй зайцтай үсчний газар мөн үү? Эгч ээ, таны яриад байсан нөгөө мэргэжилтэн мөн үү? Ямар азтай юм бэ? Багшаа сайн туслаарай. Энэ зайдас нөгөө болдгоо зайдас байх нь ээ. Үгүй нөгөө Зайцыг маш сайн сургах хэрэгтэй. Явцгаая. Үгүй заавал тэгээд байх хэрэггүй байх уу? Зайцыг ингээд л байлгаад байвал нэг өдөр эзнээ хазаж магадгүй. Юу? Ноён талхаа үс засахдаа бэлдэхгүй мөө? Үйлчлүүлэгчид ирэх болчлоо. Нөгөө Танд зайцыг даатгалаа шүү. Энэ зайцыг сайн сургаарай. Санаа зоволтгүй. Дагаад яв. Ноён талхны үсчний газар ирээрэй. Хамгийн сайхнаар үсээ засуулаарай. Ноён талхны үсчний газар. Шоко. Сүү. Шоко энд юу хийж байгаа юм бэ? Ноён талх намайг сурталчилгааны хуудас тараа гэсэн. Ноён талх чамайг уу? Аа. Захиалга буруу хийгдээд баахан хачин юмнууд ирчихсэн байна лээ. Хөөх, чи бас алдаа гаргадаг байх нь ээ. Үгүй, би маш сайн шалгасан. Нэг л сэжигтэй санагдаад байна. Харин тийм, би шалыг үнэхээр сайн цэвэрлсэн байсан. Хаанаас тийм улаан бурцаг гараад ирсэн юм бол доо? Улаан бурцаг? Бодоод байх нь миний компьютер хүртэл улаан бурцаг болчихсон байсан. Манай үсчний газарт улаан бурцаг хэрэглэдэггүй штэ. Сонин юм аа. Улаан бурцаг гэхээр арай тэр жигнэсэн боов. Хаашаа ч хөлөхгүй эндээ байж бай. Чи энд үлдэж байж л ажил амархан бүтэнэ. Хүүе, зайцхан байна шүү дээ. Тэр зайцхныг яагаад энд уяад байгаа юм бол оо? Яаж ч зүтгэсэн нэмэргүй мулгуу туслах ажилд сагсуу тооцооны ажилд бүгдийг явуулчихсан болохоор чи л байхгүй болчихвол тэр үсчний газар дуусах болно. Намайг яаж мулгуу гэж хэлж чадаж байна? Жаахан тайван бай. Худлаа хэлээгүй. За хүү минь зайцыг зохицуулчихлаа. Ээж нь одоохон очно. Тэр үсчний газар одоо жигнэсэн боовны үсчний газар болно. <gasps> Сая хүү гэж хэлсэн үү? Тэр жигнэсэн боовнууд бүгд нэг гэр бүл байна. Өнөөдөр ч гэсэн манай үсчний газраар үйлчлүүлсэнд баярлалаа. Өнөөдөр ч үнэхээр ядарч байна шүү. Би ч хөгширсөн бололтой. Ноён талхаа үс засаад ядарч байна уу? Ноён талхаа та их ядарсан шүү. Ядрах юу байх вэ? Насаараа ингэж амьдарч байна. Тэгэж байхаар одоо сайхан амраад авбал яасан юм? Хаачаа надад өгч. Юу хийгээд байгаа юм бэ? Би одоо таны оронд ажиллах үсчнийг танилцуулах гэж байна. Юу? Аава. Ороод ирээрэй. Энэ нөгөө алдартай талхны үсчний газар байх нь. Цаашдаа чиний ажиллах газар. Та нар хэн бэ? Би энэ газрын үсчин нь байна. Ноён талхны үсчний газар эхлээд нэрээ солих хэрэгтэй юм байна. Жигнэсэн боов үсчний газар болгоод чамд төлөвлөсөн юм байсан байх нь. Та нар хуульсан байх нь. Яг зөв. Ноён талхаа нэг хэсэгтээ зойронд байх болох нь дээ. Жижигхэн гоё байх аа. Сайн бариарай. За. Намайг тавихгүй юу? Ноён талхнаас хол. Эд нар яагаад энд байгаа вэ? Харин тийм. Сүү, Шоко. Бүгдийг барь. Эд нарыг дээ. Хэн дуртай нь үсчин болдог гэж бодоо юу? Ноён талхаа та зүгээр үү ирэх юм ээ? Сүү. Хүрээд ирлээ. Та тойрж байгаа тэр ёстой. Хурдан сууцгаа. Сүү, Шоко, та хоёрыг буруугаар ойлгосонд уучлаарай. Би мэдсэнгүй. Ноён талхаа зүгээр дээ. Яах вэ? Зөв ойлгосон л болоо. За, талархснаа илэрхийлээд амттай юм аваад өгөх үү? Надад ногоотой жигнэсэн боов. Надад пиццатай жигнэсэн боов. Жигнэсэн боов бол болохгүй. Хараалтай толь. Юу? Ой, ахиад уу? Ингээд чи гурав дахь толио хагаллаа. Ёстой сайн байна. Би муу ёртой юм аа. Хурдхан наад толийг чинь соли. Удахгүй онгойх цаг боллоо. Яваад шинийг аваад ир. Ойлголоо. Хурдан ирнэ. Буцаж ирэхдээ онгойчихов даа. хамт дэлгүүр байдаг билүү? Чи толь худалдаж авах гэж байгаа юм уу? Хөөх, ноёнтоо та яаж мэдсэн? Дагаад яв. Чамд онцгой толь харуулъя. Хөөх. Зөндөө олон толь байна штэ. Энэ толь хоцрогдсон загвартай. Энэ орчин үеийнх. Харин энэ авангард. Би алийг авах вэ? Энэ бол чиний худалдаж авах ёстой толь. Аа? Хуучных юм байна штэ. Аа, ингэж бай. Энэ толийг түүхийн хамгийн агуу үсчид хэрэглэж байсан юм. Сэргэн манлайлтын үед хааны үсчин Твистед хаан гүнгийн үсийг засахад хэрэглэдэг байсан. Зөвхөн хааны удмынхны үсийг л энэ толины өмнө засдаг байлаа. Твистед Велогийн ачаар энэ толь үнэлж баршгүй эд болсон юм. Би чамд онцгой хямдрал үзүүлээд 100 доллараар заръя. Юу? 100 доллароо? Яг ноён талхны надад өгсөн мөнгө байна штэ. Энэ толь та хоёр учрах тавилантай байж. Аваад яв. Ашигтай 8 шүү. Баярлалаа эрхмээ. Их баярлалаа. Ахин баярлалаа ноёнтоо. Хагалжгав даа. Би эрх чөлөөтэй. Үгүй чи энэ хэрэггүй хогийг 100 доллараар авсан юм уу? Тийм ээ. Түүхийн туршид алдартай үсчдийн хэрэглэж байсан онцгой толь гэсэн. Чамайг мэхэлж гэж. Энэ хогийг хэн чамд зарсан? Мөнгөө буцаагаад аваад ир. Сүүгийн зөв үү? Сэргэн мандалтын үед хааны үсчдийн хэрэглэж байсан тансаг толь гэсэн байна. Италийн мужин зөвхөн хаданд ургадаг онцгой модоор хийсэн. Дуудлага худалдаанд 1 сая доллараас эхэлдэг. 1 сая! Гаргаад хаячих уу? Чи гал зураагүй энэ чинь эртний эдлэл хүндэтгэлтэй ханд. Анх чамайг харахад шууд таалагдсан. Толь байсан бол би чамтай гэрлэх байсан. За, засаад болчихлоо. Алдартай үсчин миний үсийг зассан. Их юу би их муухай болчих. Яхаараа тэгдэг билээ? Талхны мөглөх хотын шилдэг үсчин намайг хөөрхөн болгож чадахгүй бол боломжгүй гэсэн үг. Би хэзээ ч хөөрхөн болохгүй, жаргалтай байх эрхгүй юм байна. Юу болоод байна ноён талхаа? Би яагаад үрчлээдчих вэ? Хугацаа нь дуусаад 100 хончихсон юм шиг болчих. Сүү яасан бэ? <gasps> Юу? Би эмээгээс ч хөгшин харагдаж байна штэ. Юу болоод байна? Би коттеж бислэгнээс түлхэр болчих. Би царайлаг хэвээрээ л байна. Ноён талх хэвээр харагдаж байна штэ. Угаасаа царай муутай болохоор тэр биз дээ. Энэ толь ер нь ямар учиртай юм болоо? Хүмүүсийн дусгал хачин харагдаад байх юм. Хараалтай толь юм болов уу? Өө тийм ээ. Хараал хүрсэн гэдэг нь баттай. Харин чи дууд. Үгүй яагаад заавал энэ толь хараалтай гэж? Би явлаа. Баяртай. Сахиуснуудаа би та нарыг дуудаж байна. Хадагтай миний толинд хоргоцоод байгаа чөтгөрийг зайлуулж чадах уу? Битгий огт ядах юмгүй. Юу харсан бэ? Та зүгээр үү? Тэр юм хараал хүрчихэж мушгирсан биетэй үзэгдэл толинд шүглэжхэж. Мушгирсан биетэй хий үзэгдлээ. Юу? Би өнөөдөр өнгөлсөн штэ. Юу болоод байна? Ноён талхаа айгаад байна. Толийг хар даа. Юу нөхөө? Зугтаарай. Би зүүж байгаа байхаа. Энэ толь миний гараа тат. Юу? Би дэндүү залуухан. Байз би зүгээр байна. Юу ч болсонгүй. Хөөх, сүнсний гар намайг нийтэлсэн чинь сэрүү татаж байна. Тийм байна. Сэрүү татаж байна. Аятайхан ч юм уу? Аймар мөртлөө доо. Үхсэн ч гэсэн намайг үргэлж үл тоох юм аа. Хөөх, сүнс бас уйлдаг юм уу? Мә, танд цай хийж өглөө. Баярлалаа. Энэ чинь ээжийн цайны аяга штэ. Уучлаарай. Хойд насандаа хүртэл би яагаад ийм эмгэнэлтэй байдаг байна? Ямар эмгэнэлтэй юм болсон болоо чи сүнс болоод толинд гацчихсан юм бэ? Би хааны талд хааны үсчин байсан юм. Та алдарт твист виало үсчин юм уу? Тийм ээ. Дөнгөж 100-наас гарангуутаа л үс засаж эхэлсэн. Үсчин байх хугацаанд Европын бүх хааны удмынхны үсийг засдаг байлаа. Завгүй ажилладаг болохоор өөрийнхөө үсээ засуулж амждаггүй байлаа. Өдөр болгон толинд миний үйлчлүүлэгчид ямар гайхалтай болж харин би ямар муухай болж байгааг хардаг байсан юм. Тэгээд л би толин чингэчихсэн юм. Ямар гунигтай юм бэ? Та зүгээр л сайхан харагдахыг хүссэн. Үсчид бидний тавилан юм даа. Хэрвээ би үсээ сайхан засуулчихвал энэ толиноос үүрд гарч чадах байх. Ноён талхаа. Үсийг минь засаад өгч болох уу? Ноён талхаа үсийг засаад өгч толиноос гарна. Тэгэх үү? Энэ үхсэн Итали залууд гарахад нь тусалвал би толио авна. Тэгье, засаж өгье. Харин засаж дуусаад би толийг авна. Тохирох уу? Тохирлоо. Баярлалаа. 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 Болоо твист болоо. За, кремнээс эхэлнэ. Би хэзээ ч сайхан харагдахгүй юм байна. Битгий уурал дээ. Ядаж чи үсгүй болохоор угаах шаардлагагүй. Би амьдралдаа хэзээ ч үсээ засуулаагүй юм байна. Битгий тэгэж яар. Тэгээд ч та аль хэдийн үхчихсэн штэ. Ахаа. Юу хийж байгаа юм бэ ноён талхаа? За, ямар болж? Дажгүй болсон байх биз тийм ээ? Гоё болжээ. Би сайхан харагдаж байна. Баярлалаа. <laughs> Чи баяртай бол болоо. Та тусалдаг үнэхээр сайхан сэтгэлтэй юм аа. Одоо толины будгийг авчирчих уу? Будаг. Хуурамч байж штэ. Яах гэж наад чалчаа амаа нээж байгаа юм. Твистэд Вэло одоо ямар их бухимдаж байгаа бол? Уучлаарай ноён талхаа. Үхсэн ч гэлээ үйлчлүүлэгчдээ ингэж үйлчилж болохгүй. Таны зөв үү? Ахиад үс нэмж зурах уу? Үс нэмж зурах уу? Зүгээр дээ. Анх удаа л надад ингэж чин сэтгэлээсээ санаа тавьж байна. Энэ чинь миний үсийг засахаас ч илүү чухал шүү дээ. Баярлалаа. Та хоёрыг харсан чинь надад аль хэдийн сайхан санагдаад эхэлж эхлээ. Та хоёр бол жинхэнэ үсчид. Толи одоо та нарын болсон. Твист Вэло баяртай. Одоо тайван ойрсдоо найз минь. Хүү, бужигнасан өдөр байна шүү. <laughs> Одоо сая долларын толь минийх боллоо. Сүү, толь яагаад алга болоод байна? Аа, сүнсэн зугтсан болохоор хараал нь арай л байгаа юм байна. Сүү талх болсон нь. Ноён талхаа. Уучлаарай. Би ахиад удаж болохгүй. Хурдан минийхийг засаад өгч болох уу? Явах цаг болчлоо. Түр хүлээгээрэй. Сүү, энэ үйлчлүүлэгчийн үсийг засаад. Би юу? Нээрээ би болох юм уу? Тийм ээ. Манай дороо жил гарan боллоо шүү дээ. Чадна гэдэгт чинь итгэж байна. Хичээгээд үзье. Би үнэхээр чадах болов уу? Тийм ээ. Чиний гялалзах цаг болсон шүү сүү. Жинхэнэ үсчин бол. За болчихлоо. Харалтаа. Муухай харагдаж байна. Би ярилцлаганд орох ёстой шүү. Өөр хурж байна. Уучлаарай хатагтай. Энд бэрхшээл гараа юу? Би ямар ийм хачин мангас шиг харагдах гэж ирсэн юм уу? Би танаар үсээ засуулах гэж л ирсэн. Одоохон холдож. Ийшээ суучихгүй юу? Би танд найдаж болно гэж мэдсэн ноён талхаа. Одооноос би зөвхөн танаар л үсээ засуулна. Баярлалаа. Ямар гайхалтай болов вэ? Ноён талх үргэлж шилдэг нь. Би цаг авч болох уу? Би ч гэсэн. Цаг авахд Шоко туслана. Хүнд өдөр байлаа. Миний чадвар арай л болоогүй юм шиг байна. Миний үсийг засаад өгөөч. Миний ч гэсэн. Би ноён талх шиг мундаг байсан ч болоосой. Аа? Энэ юун газар вэ? Хой жаала. Та хэн бэ? Би чиний шидэт бууз байна. Чамд тусалж хүслийг чинь биелүүлэх гэж ирлээ. Залуу сүү юу хүсэх вэ? Хүсэх ээ? Чангахан ярь хүү минь би хөгшин бууз сайн сонсогдохгүй байна. Мэдэхгүй. Эхлээд бодоодохъё. Аа, зайд сэнтэргээд таарсарах юм бодож байна уу? Ноён талх мундаг хүсэж байна. Би яг тэрэн шиг болмоор байна. Юу? Талх болмоор байгаа мó? Байзаараа үгүй. Болмоор байна. Алга болмоор байгаа юм биз дээ. Хүслийг чинь биелүүлсэн гээд бодчих жаалаа. Алах хэрэггүй. Баяртай. Би тэгэж хүсээгүй штэ. Тэнгэр минь гэж ямар хачин зүүд зүүдэл вэ? Цаг хэд болж байгааг ч анзаарсангүй хоцорчлоо. Гүүхэс. Өглөөний минь Чоко. Өглөөний минь Сүү. Байзаарай. Ноён талх ирээгүй байгаа юм уу? Манай дээвэр цоорчихжээ. Дээшээ гарч мөхөх гээд шат аваад гарсан. Дээвэр ээ? Сүү алхад нөхүүлээд. Ажлаа. Яхаараа дээвэр хүртэл цоорчдөг байна. Ноён талх аа алх аваад ирлээ эрхмээ. За баярлалаа. Би баярлалаа. Ноён талх аа. Сүү. 921 манай дарга ажилтан хоёр дээврээс уначихлаа. Юу болоод байна? Шоко би хаана байна? Ноён талх аа та дээвэр дээрээс унасан. Санахгүй байна уу? Түрүүн Сүү та хоёр нэлээ өндрөөс унасан. Хачин ярих юм аа би сүү. Миний хоолой яагаад ингэж дуугараад байна? Би яагаад ноён талх шиг харагдаад байгаа бэ? Юу гэсэн үг вэ? Та толгойгоор хужтай унасан юм шиг байна эрхмээ. Тийм биш ээ. Би ноён талх биш. Би байна штэ сүү. За би эмч дуудаад эхье. Ийм юмыг зохицуулахад авдаг цалин минь багахан. Шокод бол сүү гэж итгүүлэх арга байх л ёстой. Ахаа. Шоко, чи өчигдөр надад ноён талх ноёд бүгэлчих шиг боллоо гэж хэлсэн дээ. Бас цалин чинь нэмдэггүй болохоор Скрүүж Мак талх гэж хочилдог. Бас чи ноён талхыг хэн нэгэн хөршнийх ард мартсан хадаж хуучирсан. За итгэж байна чимээгүй. Тэгвэл та хоёрыг унахад би чинь солигдсон гэсэн үг үү? Тийм л юм шиг байна. Шиг болмоор байна. Йоо, талх болмоор байгаа. Би дунд эрхэм настай болмооргүй байна. Санаа зоволтгүй дээ сүү. Ноён талх дунд эрхэм наснаас хамаагүй хөгшин. Сэрээд хартал чи ноён талх болчихсон байвал яах вэ? Би тийм юм яриад байна. Ноён талх аа ашгүй та босчихоо юу? Би чинь дээрдэж байна уу? Дуугараач талхтай яриад байна. Тийм ээ, хамаагүй дээрдсэн. Тэгвэл ашгүй дээ. Таныг хэзээ үсчний газартаа очих вэ гэж манай эмнэлгийн утаснаас зөндөө асуулаа. Ноён талх аа хурдан буцаа. Яагаад нэг Ямар удаан юм бэ? Удаан хүлээлгэсэнд уучлаарай. Та гайгүй юу ноён талх аа? Таныг дээврээс унасан гэж сонссон. Ноён талх аа та ус засаж чадна үстэй тийм ээ? Баларсан юм а би чадахгүй шүү дээ. Чаддаг болтлоо дүрээсгээд бай. Тийм ээ, одоохон засаж өгье. Би ноён талх шиг өөртөө итгэлтэй биш ч гэсэн заавал чадах ёстой. Энэ болох уу? Муухай байна уу? Яагаад одоо ингэж засаж байгаа юм бэ? Уучлаарай. Аль олон жилийн өмнө л ингэж засахгүй дээ. Юу? Тийм ээ. Ийм авангард загвараар би засуулж байгаагүй. Та үнэхээр нэр төршгээ мундаг юм аа ноён талх аа. Та шилтгэн. Сансрын цаа буга шиг харагдаж байна. Гариг дэлхий дээр би ерөөсөө ийм харж байгаагүй юм байна. Гайхах юм аа зүгээр л гайхалтай. Засвал болохгүй юм байна. Юу вэ мушкианууд? Би загварын анхдагчтай хамт байна. Цорын ганц ноён талх. Ой талх аа, миний үсийг бас засаад өг. За. Хамтад талхны зах минь та нар ийм солиотой үсийг харж байсан уу? Шинэ засалт хийлгэмээр байвал та нар ч гэсэн талх үсчний газрыг зориорой. Талхны мухлаг хотын хайртай үсчин даллаж байна. Этгээд засалтаараа талх дахин тоглоомыг өөрчиллөө. Ноён талхны стилийг юу гэж хэлмээр вэ? Талх бол суутан Пикассогоос ч илүү. Сонгодог хэв маягийг халж атал явдлын хязгааргүй өргөн нутаг руу орж байна. Харахад нүд баяссан. Тиймээс ч талх бол талхны мухлаг хотын түүхэн дэх хамгийн шилдэг үсчин мөн. Ноён талх болчихсон чинь миний стилийг хачин гэж бодохоо больчихлоо. Янзтай юм аа. Суутан болчихвол ингэж санагддаг байх нь. Сүү. Чи хэр удаан ингэж байх гэсэн юм бэ? Эцэст нь буцаад сүү болж л таараа штэ. Тийм шүү. Ноён талх нэг л өдөр ухаан орно доо. Аа? Талх үсчний газар байна. Аа? За ойлголоо. Шоко сая хааны ордноос ярьж байна. Намайг хатны үсийг заса гэнэ. Гэхдээ буцаад сүү болохоо яасан бэ? Тэрийг дараа болъё. Одоо хааны ордонд ажил гарчихлаа. Их сонирхолтой сонголт байна. Би анх удаа ийм засалт хийж байна. Шавжнууд байгалийн эмзэг гоо үзэсгэлэнг тодотгож өгнө. Шоколадны кремний далай дээгүүр нисэх ялаанууд. Тийм ээ. Яг тийм ээ. Мөн хөтөн эрхэм дээдсийн гоо үзэсгэлэн болон байгаль дэлхийн нөхөрлөлийг харуулж байна. Тийм ээ. Яг зөв. Эрхэм дээдсийн ноёрхол төгс үсний засалтай нь хамт гэрэлтэж байна. Ёстой шинэлэг харагдаж байна. Би урьд нь хэзээ ч ийм сайхан харагдаж байгаагүй. Юу болоод байна? Би яагаад сүү шиг харагдаад байна? Би юу болоод байна? Юу болоод байна вэ гэвэл өнөөдөр нэг өвчтөн эмнэлгээс гарна. Нээрээ дарга чинь өнөөдөр хадны үсийг засаж байгаа гэсэн. Хөгжилтэй шүү. Шууд дамжуулж байгаа үзэцгээе. Үс засалтыг шууд дамжуулаад хайран цаг. Аа! Би яагаад тэнд байгаа юм? Хүй, хүлээч. Буцаад ир. Өө. Хатан өнөөдөр шинэ үсний засалтаа танилцуулна гэсэн. Дандаа сайхан юм болдог наац шүү. Дог зассан байх аа. Ээжээ, энэ хэр удаан зогсох юм бэ? Ахиад жаахан л. Тавтай морилцгоо хүлээлгэсэнд уучлаарай. Хатны шинэ өөрчлөлтийг харуулна гэхээс хөл газар хүрэхгүй баяртай байна. Би анх удаа л ийм засалт харж байна. Хөөх, талх ахиад л шинэ сонирхолтой засалт хийж чадлаа. Гэхдээ танил харагдаж байгаа биз тийм ээ? Ээжээ, хатан яагаад толгой дээрээ баас тавьчихсан? Аварга том баас байна штэ. Чимээгүй хүн шаран дамжирмаар байна уу? Баас аа? Нээрээ баас шиг харагдаж байна. Баас үүд самар байна. Бас дээрээ ялаатай. Чимээгүй бай даа хүү минь. Даанч харсан юм шиг санагдаад байсан юм а тийм ээ? Бас өмгий үнэртэй байх даа. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Баастай ус, баастай ус. Балиар, балиар, балиар. Яаж зүрхэлж байна? Та нарыг хэн бэ? Тэнгэр минь бааснаас уу гарч ийн. Шинэхэн баас байгаа. Ямар их доромжлол вэ? Чи намайг түмний идэх дог болгож зүрхэлсэн гэнэ. Байцаараа эрхэм дээдс. Чи ч өнгөрсөн дөө. Энэ урагшийг одоохон гэнэтэн даваачиж хий. Бэцээ. Би биш. Зогс. Буцаад ир. Яа. Одоо би яана. Хатан баастай. Чамаас холд. Энэ удаа чи өнгөрсөн дөө. Миний дүрд тоглоно гэнэ. Байцаарай. Аха. Чи юм сурч ав уу хүү минь? Бас л та юу? Ямар аимшигтай зүйл байв аа? Би ноён талх болчихвол сайхан даа гэж бодсон. Гэтэл бүр ч муухай болгочихлоо. Би мундаг үсчин болчхоод бүгдийг өөрөө хийнэ. Би сайн сонссонгүй. Гэхдээ чи сургамж авсан байх аа жаал. Дараа уулзъя. Баяртай. Аа, баяртай шидэт бууз аа. Аа. Ноён талхаа та зүгээр үү? Талх гэнэ? Шоко би байна. Би ахиад зөв болчихлоо. Зөв хайрцагт орсон. Сүү гэнэ? Тэгвэл бүгд буцаад хэвэндээ орсон гэж үү? Тийм ээ. Ингээд нээрээ талх хаачсан юм бол? Юу, талх. Яг зөв. Энэ талхыг бүх насаар нь гэмтэн. Байцаар яагаад би гэж Хөөй, яагаад би гэж андуураад байна? Хөөй! Шидэт данх. Даваа гараг бол 7 хоногийн хамгийн сайхан өдөр. Даваа гарагт буцаад ажилдаа явдаг. Өнөөдөр бол хамгийн сайхан өдөр. Яагаад хөдлөхгүй байна? Би чинь ийм сул дорой гэж үү? Хөөе, би туслая. Хар даа. Энэ бяцхан хүүд яаж талархлаа илэрхийлэх вэ? Ав ав, миний тэрэгнээс юу дуртайгаа ав даа. Хөөх, баярлалаа ноёнтоо. Өө, чихэр байна штэ. Энийг авч болох уу? Гараа тат. Наадахыг чи зарах ёстой. Харин оронд нь энийг ав. Өө, баярлалаа эрхмээ. Аль дээрээс хойш данхтай болъё гэж бодоод байсан юм. Энэ толбыг арччихъя. Яа! Аха! Би шидэт данхны бирд байна. Энэ данхны эзэн нь Оо, энэ түүхийг саначихлаа. Би гурван хүслээ хэлнэ, тийм ээ? 3 хүслээ. Юу яриад байгаа юм бэ, Жаала? Дижитал ертөнцид 3 гэдэг чинь хэтэрхий бага. Чи 300 хүслээ хэлж болно. Хөөх, гайхалтай юм аа. Би үргэлж танай цагдаагийн тоглоомыг авахыг хүсдэг байсан. Чиний хүсэл миний тушаал. Энэ чинь огторгуй хүчний улаан хөрөн өнгөтэй Доноо цагдаагийн цөөхөн гарсан загвар байна штэ. Баярлалаа танханы бэрдээ. Сая удаа баярлалаа. 300 удаа баярлалаа гэж зүүн Жаала. Би танхандаа орж видео тоглоом тоглолоо. Намайг дуудаарай. Надад одоо 299 хүсэл үлдлээ. Юу хүсдэг юм билээ вэ? Миний дотроо гар нь хугарчихлаа штэ. Санаа битгий зов Жаалаа. Би туслая. Нээрээ юу? Яа! Данхны бэрдээ дотрооны гарыг засаад өг. Засварын багаж. Дотрооны гар засагчихлаа штэ. Та хамгийн мундаг доо хамгаалагчид урагшаа. Хүслээ хэлж бусдад туслах сайхан байна шүү. Одоо 298 хүсэл хэлэх үлдлээ. Талхны мухлаг хотын бүх нарийн боовны мөрөөдлийг биелүүлнэ. Өвдөг минь гэж ахиад нэг ч алхаж чадахгүй юм шиг байна. Йой. Ахаа. Йой. Баки, Баки. Тэнгэр минь гэж цахилгаан тэрэг одоо өвдгөөр яах юм бэ? Яа, ямар хүйтэн юм бэ? Намайг цавуулагтай хийсэн ч болоосой. Өө, цавуулахгүй байх тийм муухай биш юм байна. Тэр сайхан юм аа. Надтай гэрлээч дээ цэцэг. Хайртай шүү. Атарус, Батарус. Энэ миний харц биш шүү дээ. Цэцгийнх минь бодитоор харах ямар сайхан юм бэ? Бусдад туслах нь энэ хорвоогийн хамгийн сайхан мэдрэмж. Явж ноён талх Шоко хоёрын мөрөөдлийг ч гэсэн биелүүлнэ. Ноён талхаа, Шоко, өглөөний мэнд найзуудаа. Яагаад гунигладаг юм бэ? Ямар нэг юм болоо юу ноён талхаа? Өнөөдөр битүү захиалгатай байгаа. Уг нь өдийд миний үсчний сургуулийн зээл дуусчихмаар юм аа. Хавай явах энгийн тэз хэд гэдэг бол би үнэхээр амармаар байна. Бүгдээрээ гутарчихсан байна. Энэ урайсан царайнуудыг инээлгэхгүй бол болохгүй. Анхны бэрдээ талхны үсчний газрын гэр бүлд анхаарал тавиарай. Надад мөнгө харуул. Мөнгө. Оюутны зээлээ төлж дуусгана. Юу? Хавай явах тасалбар уу? Би явлаа хөвгүүд. Энэ тэднийг жаргалтай болгож чадаж байгаа байх аа. Бусдыг баярлуулвал би хамгийн жаргалтай болно. Өөр хэнд тусалдаг юм билээ? Бас ахиад цоож онгойлгогчийг эвдчихсэн үү? Сайн уу хоёроо? Юу хийгээд байгаа? Нөгөө юу? Аа, манай бяцлаг найз уутаа банкнд орхичихсан юм. Гэтэл банк хааж тийм ээ тий. Би дотогшоо оруулаад өгье. Данхны бэрдээ тэдэнд хаалгыг онгойлгож туслаарай. Сезам онгойгоо. Яаж онгойлгочих вэ? Баяртай найзуудаа. Байзаарай. Сейфний хаалгыг бас онгойлгоод өгч гэж чадах уу? Тэгэлгүй яах вэ? Би сайн залууст тусалсандаа баяртай байна. Би компанийн соёлд үнэхээр дургүй. Би насаараа бүхээгч суух хэрэггүй. Бүхээг хамгийн муухай. Битгий санаа зовоо. Надад даатгачих. Юу яасан гинэ? Ой, бэрдээ үнэт цаасыг 500-аар буулгачих. Эрхчлөө. Тийм ээ. Нэг өдрийн ажлыг амжуулчихлаа. Хөөе, яасан бэ? Сургууль хамгийн муухай. Хэтэрхий гэрийн даалгавар өгөөд байна. Санаа битгий зов Жаалаа. Зүгээр юу хүсэж байгаагаа энэ данханд хэлчих. Энд бэрд амьдардаг юм уу? Тэгвэл тэнгэрээс хар гаригийнхан бууж ирээд манай сургуулийг үүрмэг болтол нь нураагаасай. Юу? Ямар муухай хүсэл вэ? Хар гаригийнхан ирээд Өө тийм ээ. Одоо та бодохгүй дээ. Тоглоомын газар руу явлаа. Яах вэ? Машина зогсоогоод бууж өг. Орой эхлээ. Тустай. Пастны үнэ унасан болохоор одоо цалин авахгүй. Банк байшинг минь авна. Миний толгой завтаад байна. Ноён талх ажлаа хийхгүй байгаа юм чинь аргагүй штэ. Тэнгэр минь гэж ерөөсөө ийм юм болоогүй байсан ч болоосай. Аа? Үгүй, Шокогийн онгоц байна штэ. Үгүй. Шоко! Би юу хийж вэ? Битгий сандар. Зөв хүсэл хэлэхэд л болно шүү дээ, Сүүнжаал минь. Гэхдээ данхны бэртээ миний хүслээс болоод талхны мухлан хот гамшигын бүс болчихлоо. Шидэт данхыг авахаас өмнөх тэр үе рүүгээ буцаад явмаар байна. Цаг хугацааг ухраагаад. Юу? Яаж ингэв вэ? Энэ бяцхан хүүд яаж талархалаа илэрхийлэх вэ байз? Ав ав, миний тэрэгнээс юу дуртайгаа ав. Энэ гялалзсан данхыг авмаар байна уу? Үгүй ээ. Зүгээрээ аль хэдийн нэгийг авчихсан. Би ажлаасаа хоцрох нь байна. Ахин баярлалаа ноёнтоо. Тусалсан дахин баярлалаа, бяцхан хүү минь. Балрах шахлаа шүү. Дахиад данхны цаг хугацаанд орох шахлаа. Ноён талхаа, Шоко, өглөөний мэнд найзуудаа. Би оюутны зээлээ төлж чаддаг ч болоосой. Хавай явхад хэр хямд вэ? Ноён талхаа, Буржгар байцааны их сургуулийг төгссөндөө баярлаж яваарай. Сурсан мэдснээ өдөр болгон ашиглаж байгаа штэ. Юу? Шоко, та арал руу дааж нээгээд аз жаргалыг олохгүй. Аз жаргалыг хорон бүрээс мэдэрч сурах хэрэгтэй. Байзаараа юу? Зайцгаа, битгий ийхэд найзаа, санахыг хичээ найзаа. Гэдэс цаддаг, харин сэтгэл цаддаггүй гэдэг шүү дээ. Өдөр бүрийг сүүлийнх юм шиг өнгөрүүлье. Бүгдээрээ аз жаргалтай эрүүл байгаадаа талархъя. Ажилдаа орцгооё. 5 гараг 7 хоногийн хамгийн сайхан өдөр. 5 гарагт буцаад ажилдаа явдаг. Сүү гашилчихсан юм байх. Тийм ээ. Сүү угаасаа хачин л даа. Гэхдээ өнөөдөр бүр галзуугийн юм уучихсан бололтой.